Сайн байцгаана уу? Наараа байна. За өнөөдөр та бүхэндээ дахиад нэг түүхийн талаар ярилцъя. Би сая 3 сарын өмнөөс бөөлжиж эхэлсэн байхгүй юу? Тэгээд би эхэндээ би яг жирэмсэн болсон байна гэж бодоод эмнэлэгт үзүүлээд шинжилгээ өгөөд тест үзүүлсэн чинь жирэмсэн болоогүй байна гэд. Тэгээд хоол идэл байнга бөөлжөөл лээсэн. Тэгээд би эмчэд үзүүлэхгүй болохгүй мэн гээд өөрийнхөө үзүүлдэг эмчтэй уулзаад тэгээд эмчтэйгээд хотоодны эмч рүү цаг явуулъя гээд хотоодны эмч рүү явуулаад тэгээд 3-7 хоногийн дараа хотоодны эмчтэр цаг байна гэж байгаа байхгүй юу. Тэгээ 3-7 хоногийн дараа арай би амжихгүй жоохон наашлуулж өгөөч гуйж байгаа 2-7 хоног болго 2-7 хоног хүлээж байгаа шүү дээ. Тэгээ тэр дотроо бөөлжөөд ингээд юу ч идэж чадахгүй амар хэцүү байгаа байхгүй юу. Тэгээ эмнэлэг дээр очиод хотоодныхаа эмчтэр үзүүлсэн чинь эхлээ чамаас хеликобактерны шинжилгээ аавна гэд. Тэгээ хеликобактерны шинжилгээ авсан чи хеликобактер нь позитив гараад эерэг гараад тэгээ надад антибиотик өгөөд тэр нэг сар уух антибиотик өгөөд тэгээд антибиотикээ сар уугаад бас бөөлжөөл хэвээрээ бөөлжил ерөөс намдахгүй. Тэгээ бөөлжилтийн эсрэг эм уугаад тэр нь ч гэсэн ерөөс намдахгүйсэн. Тэгээд дахиад хотоодны хамж дээр очиод цаг асан чинь би чи дараагийнхаа цагийг хүлээх хэрэгтэй гээд дахиад бид нар давтан шинжилгээ аавна гэд. Тэгээд дахиад давтан шинжилгээ шууд нөгөө хотоод дуранддаггүй юм байна Монгол шиг. Монголчин би чинь 2022 онд визээ солиулгаж очихдаа би хотоодны дуран хийлгээ үзүүлэхэд миний хотоод нэлээ улаалтай та антибиотик эмчилгээ хийл шарахтай байна. Тэгээд та антибиотик эмчилгээ хийлгэх хэрэгтэй шүү гэдэг. Би угаасаа нөгөө богино хугацаатай байсан болохоор хийлгэж амжаагүй Монголд ирсэн. Тэгээд энд ахаад хеликобактерны давтан шинжилгээ аваад дахиад тэр нь позитив гарвал дахиад амжилгээ хийнэ гэдэг. Дахиад позитив гараад дахиад антибиотик уугаад тэгээ ингэж явсараа 3 сар болчихж байгаа байхгүй. Тэгээ 3 сарын дараа арай хиш ходоод дурандсан чинь таны ходоод нэг тийм урах зүг байна ахуулах хэрэгтэй байна авах юм байна гэд. Тэгээ за тэгээ авъя яаралтайгаар ахуулъя би ингээ бөөлжөд болохоо л юу ч идэж чадахгүй байна гэдгсэн чинь яаралтай цаг байхгүй. Та дараа оны 4 сард хамгийн ихний open цаг байна гэж байгаа байхгүй юу. Тэгээ би энийг юу хэлсэн мэгэр би Америкийн цаг авдаг системийг юусоо ойлгохгүй байна. Тэгээ юусоо би өмнө нь хашил өгсөн гэсэн шүү дээ. Хашил өгж явахад хүртэл би 2 удаа хашил өгчөөд би ингээд шинжилгээгээ өгмөр байна. Яаралтай өгмөр байсан. Яаралтай цаг гэж байхгүй. Та заавал хүлээх хэрэгтэй хин нэгэн cancel хийвэл та тэр хүний оронд үзүүлнэ гэж байгаа байхгүй юу. Тэгээ би хүлээгээ 2-7 хоног хүлээж байгаа. Арай хийж хүн cancel хийсэн юм яасан цаг болдоо. Тэгээд хашлихаа шинжилгээг өгсөн. Тэгээ би юу хэлж байна гэхээр Америкт байгаа монголчуудаа та нар жилдээ нэг удаа бүтэн биеийн хаалганд орж байгаа бүтэн биеийн шинжилгээнд орж байгаарай гэж хэлмээр байна. Яг тэгэхээр бид нар хооллоо энэ Америкт цаг авч дандаа үйлчлүүлдэг болохоор амар удаан процессын явагддсан байна. Тэгээд хэрвээ би бас зөндөө миний ойр дотны хүмүүсээс нөгөө сонсч байсаахгүй хавдар тусаад тэгээд онцлогдгож яваад дөнгөж онцлогдоод тэгээд яг сарын хугацаанд хавдар нь бүх биеэр нь тарганаас орсон гэд миний мэдх нэлээд хэдэн хүн байгаа. Тэгээд би яагаад ингэж амар удаан онцлогдсон чинь цаг аваад хүлээсээр байгаа. Тэгээ арай хийж онцлоо. Тэгээд эмчилгээ байхгүй болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр эртхэн цагаа аваад үзүүлээд өөргөө шинжилгээнд орсон дээр юм байна гэж байна. Тэгээ би бүр шантраа ерөөсөө Монгол явъя гэд бодчихсон чинь миний виз солигдсон. Тэгээд дахиад сурахаар визмээ солигдсон учраас дахиад Монгол явахгүйгээр хашид оншин тодорцсон чи энд эмчилгээ хийлгээд манай нөхөртөр шийдсэн. Ямар ч байсан бөөлжөөл хоол идэл бөөлжөөл байгаа. Гэхдээ гайгүй залуу хүн чинь би зүгээр даваа гарна гайгүй болно гэж бодож байна. Бусдаас сэрэмжлүүл хэлэхэд хоол идж байгаа хоолндоо үнэхээр анхаараарай. Та өөрийнхөө биедээ амруугаа орж байгаа идэж ууж байгаа бүх юма та өөрөө л хянах боломжтой гэж хэлмээр байна. Би амар их junk food аягүй хийддэг байсан. Бэлэн гомон бүр амар хийддэг. Бэлэн гомон дуртай бүр ингээд биений имерх болгонд ингээд бэлэн гомон халуун ногоотой хоол дандаа иддэг. Тэгэл тийм байсан болохоор ингээд
нөгөө замбраагүй хоолтосоо болоод миний ходооднд ингээд юм ургасан байж магадгүй гэж би тааж байгаа. Тэгээ эмчнэр бол мэдэхгүй байна гэж хэлсэн. Юунаас болоод гэсэн мэдэхгүй байна гэсэн. Тэгээ эндхийн эмчнэр тэгэл заримдаа ер нь бол амар хэцүү шттэ. Юм асуухаар тэгэл maybe энэ байж магадгүй гэл ерөөсө таагаал ерөөсө. Тийм болохоор Монгол үнэхээр одоо маш хурдан аншиг тодруулдаг, хурдан эмчилгээ авах боломжтой Монголд үнэхээр эмчнэр нь мундаг байдаг. Тэгээ ер нь гэхдээ хүн байгаа газараа талархалтай байх юм бол тэр газараа илүү сайн оршин тогтнодог гэж үздэг. Гэхдээ бүх газар давуу болон сул талтай. Монголд ингээд сул тал байгаа ч хүмүүс Монголоо муулж байгаа ч гэсэндээ Америк ч гэсэн сул тал байгаа. Америк ч гэсэндээ бүхэл бүтэн хөгжсөн том орн гэхэд ийм олон салбар эмнэлэгтэй байж ш тэ. Тэгээд ингээд юу байхгүй. Цаг дандаа авч үйлчлэл. Эсвэл Америкийн хүмүүсэнд иргэдэн тийм амар их өвддөг юм уу? Яад би юус ойлгоогүй. Байн цаг ав гэд. Тэгээ нэг цаг үзүүлчээ дараагийн цаг нь 2-7 хоногийн дараа гэд. Йоо бүр амар стресстэй би. За ямар ч байсан тийм байна. Тэгээд та бүхэндээ хэрэг болох ах гэдэг үднээс хуваалцлаа. Тэгээд надад эмчлэг таалагдаг бол таалагдлаа гэж дараарай. Би зүгээрээ би ерөөхдөө даваа гарчин залуу хүн 4 цагийн хамсгаа гэсэн тэгэл ямар ч асуудалгүй би угаасаа идэгэн зүгээр даваа гарчин. Тийм байна. Тэгээд Америкт хэрвээ байгаа хүмүүс байвал эртхэн үзүүлж шинжилгээнд орж байгаарай. Мөнгөө битээ өөрөөсөө харамжаар иншүрэнстэй бол угаасаа иншүрэнсээр өөрсдөө бүх юмаа дурамдуулаад үзүүлчих хэрэгтэй юм биш үү? Над чиг ингээд гинт ингээд тултал нь битээ яваарай гэж хэлмээр байна. Баярлалаа, баяртай.